Өдөр тутмын бурхны үг. Хэрвээ чи бурхантай хэвийн харилцаатай байхыг хүсвэл зүрх сэтгэл чинь бурхан руу эргэх ёстой. Үүнийг суур болгоод чи бусад хүмүүстэй хэвийн харилцаатай байх болно. Хэрвээ чи бурхантай хэвийн харилцаагүй бол бусад хүмүүстэй харилцах харилцаагаа хадгалахын тулд юу ч хийсэн бэ? Хэр шаргуу ажиллаж эсвэл хэр их эрч хүч гаргасан ч бэ? Энэ нь бүгд хүний амьдралын гүн ухаанд л хамаарна. Чи хүмүүсээр магтуулах гэсэндээ хүний үзэл бодол, хүний гүн ухаанаар дамжуулан хүмүүсийн дундах байр сууриа хадгалж байгаа боловч хүмүүстэй хэвийн харилцаа тогтоохын тулд бурхны үгийг дагаж байгаа биш. Хэрвээ чи хүмүүстэй харилцах харилцаанда анхаардаггүй, харин бурхантай хэвийн харилцаатай байдаг бол хэрвээ чи зүрх сэтгэлээ бурханд өгч түүнд дуулууртай байж сурахыг хүсдэг бол бүх хүнтэй харилцах харилцаа чинь аянда хэвийн болно. Ийм маягаар эдгээр харилцаа нь махан бий дээр бус, харин бурхны хайрын суйрн дээр тогтдог. Махан биеийн харилцаа бараг байдгүйч сүнсэнд нөхөрлөл, хоёр талын хайр, тайтгарл, нэг нэгнээ гэсэн хангалт байдаг. Энэ бүхэн нь бурхныг хангалуун байлгадаг зүрх сэтгэлийн суйрн дээр хийгддэг. Эдгээр харилцааг хүний амьдралын гүн ухаанд төшиглэн хадгалдаггүй. Харин энэ нь бурхны төлөө ачаа үүрснээр дамжуулан хар аянда бий болдог. Энэ нь хүний хүчин чармайлтыг шаарддаггүй. Чи бурхны үгийн зарчмын дагуу хэрэгжүүлэх хэрэгтэй. Чи бурхны хүсэлд хайхрамжтай байхыг хүсэж байна уу? Бурхны өмнө эрүүл ухаангүй хүн байхыг хүсэж байна уу? Чи бурханд зүрх сэтгэлээ бүр мөсөн өгч хүмүүсийн дундах байр сууриа үл тоомсорлохыг хүсэж байна уу? Харилцдаг бүх хүнийхээ дундаас чи хэн хинтэй нь хамгийн сайн харилцаатай байдаг вэ? Хинтэй нь хамгийн муу харилцаатай байдаг вэ? Хүмүүстэй харилцах харилцаа чинь хэвийн үү? Чи бүх хүнд эн тэнцүү ханддаг уу? Чи амьдралын гүн ухааныхаа дагуу бусадтай харилцах харилцаагаа хадгалдаг уу? Эсвэл тэдгээр нь бурхны хайрын суйрн дээр бий болсон уу? Хүн зүрх сэтгэлээ бурханд өгөөгүй бол сүнс нь молгов, хошуун, мэдрэмжгүй болдог. Ийм хүн бурхны үгийг хизээж ойлгохгүй. Бурхантай хизээж хэвийн харилцаатай байж чадахгүй. Ийм хүний зан чанар хизээж өөрчлөгдөхгүй. Зан чанараа өөрчлөх гэдэг нь зүрх сэтгэлээ бурханд бүрэн өгч бурхны үгээс гэгээрл, гэрэлтүүлэлт хүлээн авах үйл явц юм. Бурхны ажил нь эдвэхтэйгээр орох, мөн түнчлэн сөрөг талуудаа мэдсний дараа тэдгээрээ салах боломжийг хүнд олгодог. Бурханд зүрх сэтгэлээ өгөх хэмжээнд хүрэх үедээ чи сүнснийхээ доторх нарийн хөдөлгөөн бүрийг ухамсарлаж чадах бөгөөд
бурхнаас хүлээн авсан гэгэрэл гэрэлтүүлэлт бүрийг мэдэх болно. Үүнээс зуураад чи ариун сүнсээр төгс болгуулах зам руу аажмаар орно. Зүрх сэтгэл чинь бурхны өмнө тайван байх тусам сүнс чинь төдий чинэ мэдрэмтгий нарийн нямбай байж ариун сүнс хэрхэн хөдөлгөдгийг илүү их ухамсарлаж чадна. Тэгээд бурхантай харилцах харилцаа чинь бүр улам хэвийн болно. Хүмүүсийн хоорондох хэвийн харилцаа нь бурханд зүрх сэтгэлээ өгөх суйрин дээр тогтдог болохоос хүний хүчин чармайлтаар тогтдоггүй. Зүрх сэтгэлд нь бурхан үгүй бол хүмүүсийн хоорондох харилцаа нь ёрдөө махан биеийн харилцаа юм. Тэдгээр нь хэвийн бус, харин ч хүсэл тачаалд автсан байдаг. Тэр нь бурхныг жигшиж үзэн яддаг харилцаа юм. Хэрвээ чи сүнс чинь хөдөлгөгдсөн гэж хэлдэг боловч өөртөө таалагддаг, өөрийнхөө өндрөр үнэлдэг хүмүүстэй л нөхрөлөл хийхийг үргэлж хүсдэг бол хэрвээ өөр хүн эрэлхийлж байгаа ч чамд таалагддаггүй, чи түүнийг ялгварлаж түүнтэй харилцдаггүй бол чи сэтгэл хөдлөлдөө автдаг бөгөөд чамд бурхантай харилцах хэвийн харилцаа огт байхгүй гэдгийг энэ нь илүү их нотолдог. Чи бурхныг мэхэлж өөрийнхөө муу мухайг нуухаар оролдож байна. Чи зарим ойлголтыг хуваалцаж чаддагч гэсэн буруу санаа зориг өвөрлөдөг бол хийдэг бүхэн чинь хүний стандартаар л сайн байдаг. Бурхан чамайг магтахгүй. Чи бурхны ачааны дагуу бус, махан биеийн дагуу үйлдэж байна. Хэрвээ чи бурхны өмнө зүрх сэтгэлээ тайван байлгаж бурхныг хайрладаг хүн бүхэнтэй хэвийн харилцаатай байж чаддаг бол тэр үед л бурхнаар ашиглагдахад тохирно. Ийм маягаар бусадтай яаж харилцаж байгаа ч хамаагүй. Энэ нь амьдралын гүн ухааны дагуу биш, харин бурхны өмнө бурхны ачааг хайхардаг байдлаар амьдрах явдал байх болно. Та нарын дунд ийм хүн хичнээн байдгвэ? Бусадтай харилцах харилцаа чинь үнэхээр хэвийн үү? Энэ нь юун дээр үндэслдэгвэ? Чиний дотор амьдралын гүн ухаан хэр их байдгвэ? Тэдгэрийг хайсан уу? Хэрвээ зүрх сэтгэл чинь бурхан руу бүрэн эргэж чадахгүй бол чи бурханых биш. Чи сатанаас ирсэн бөгөөд эцтэй мөн л сатан руу буцаж очно. Чи бурхны ардуудын нэг байхад тохирохгүй. Чи энэ бүгдийг анхааралтай авч үзэх шаардлагатай.